Яа, харс зүгээр өмнөөс нь өвдчихлээ. Аа. Энэ нэг удаагийн наадаг хомс. За энэ хомсыг би төвшөө мөнхөр хоёрын гарын дээр наа. Тэгээд энэ хоёр маань хомстайгаар өнөөдрийг хоол цайгаа угаасан учраа өөлгөх гэх мэт одоо бүхэл зүйлийг хомстайгаар хэлгүүлэх гэж байна. Хомсны чаленж энэ хэвч зарлж байна. Хин хамгийн мондөг сайн байж чадсан. Тэр нь болохоор хожоо. Хожигдсон нь өнөөдрийн аях тавг. Тэгээд энэ гэргийн хайрнуудыг цэцлэх ажлуудыг хийнэ. Тэр надад үгүй байгаан л юм 10 ширхэг байгаа учраас юм дээр гарын дээр 5-5 ширхэгээр нь 2 гарын баруун гарууд нь наачиж гэж бодлоо. Тэг яагаад вэ гэхээр энэ хаалт жоохсгэж байна. Ханаа дүрэд мөнхөшөө дараагийн чаленж дээр яг би оролцъя. За энэ удаагийнх дээр би оролцъя. Би угаасаа л хумс урт хийх юм бол чадах юм чинь. Тэ? Тэг дээрэс нь нэгдүгээр эмхтэй хүний энэ утгамстай эмхтэй хүмүүс яаж ингэж энэ бүхнийг болгож чаддаг гэдгийг нь хоёр мэдрэх хэрэгтэй. За энэ ч сууч. Өөдөө сараа сууч. Салон шиг. За гэлнэ. Хорооны өндөртэй нэг. Өшөөч хийх гэсэн юм байна. Супер цагаан. Яа, хамгийн гол зүйл салах гэж байсан байх шүү дээ нэрээ. Зүгээр үү? Хаз наалт пад чиг юм өндөртэй юм байна шүү дээ. Наалт пад юм шүү. Угаас хамсан дээр ингэж л наадаг шүү дээ. Сахгүй яах вэ? Гэтэл чи альгүй ч салах юм бол өөрөө чи хумстай нь бултраад унаж шүү дээ. Тэгэхээр чи өнөөдөргээ пасаруу яаж вэ? Мэд гэж өөрөө ийм юм яг окей гэдэг юм чи шүү дээ. Заавал аваатай байх тий. Тэгэл чаленж юм чи дээ. За би энэ хоёр хумсыг сайн цавгаар маяа дээ. Бус нь л хагайг учраас. Тэг дараагийнх нь хумсан. Яаж салах вэ нэг? Таны юм бодоор. Та нар яа салгадаг вэ? Энтэй нуруу байж болох юм биш үү? Зэ дараагийн төвшин байр. Нэ. Шитгий бэ. Чи ямар баг гарт вэ? Зэ либийн гэрэг. За. Наран гарсан дээ гэсэн. Төвшөгийн гарыг хараач дэмбэ. Ийм болчихдгийг юм байна. Яаж гэвэл миний нөгөө хороо их гоё уучраас амар гоё харагдчихсан. Йоо, ямар тийм нэг цаа. Төл төр уур даардаг гарч байна. Нэг үүд. Нэр арталхгүй зүгээр л дээр ятрагаад байна. Нэг уур дуртай. Төвшөө маань ийм л уур дуртай байх байхгүй. За мөх гэрэл. Хумсаа гоогаар тоос хийх. За челленж бол челленж. Оо та нөгөө чи шитрий хийчих юм бэ? Хоёр өрний эмхтэй өрний уртамстай гарын дуртай. Ээ. Яг эмхтэй гоё хумсаагаа ургуулсан байхад. Утлаа яриад ээ. Нэр. Бид нар чи эрхлэгчүүдэд зориулж хумсаа ургуулж байгаа бод. Чи яг өндөө бол дуртай биш л юм шиг. Дуртай хүмүүс байгаа гэдэг яриач тий. Нэр юм уу? Нэр. Уу уу баран гараараа хий явуулчлаарай. Талгаагаар өгдө нүгэд эгөө. Йоо ямар ч хөөр. Оо. Йоо та төвшахан дараа өөрийнхөө толгойг хий штэ. Төвшахан нэг бэлтгэлтэй л байгаарэ. Төвшахан төвшлөх судлаад байгаа юм шүү. Аа энэ тийм байх тийм. Дэлхийн бэлтээрээ. Бэр. За одоо махаа оголоод дээ. Зүд чамда. За хамсаа маа одоо яг энэ дээр л торгаагч энэ хамсаа болгоомжтой байгаарэ. Оо баруун гараараа хийх тий. Яа ингэж ярьдээ шүү. Гай минь аа.
За талгаа хавчлаа. Оя. За. Яа, төбь. Гарны яаж хийж байгаа гэдэг хүмүүстэй гар. Жоохон удаа хөдлөөр юм ямар аим хөдлөөд. Шүшхэн ямар мэрэгч юм бэ? Арай өмнө нь гарсан юм шиг шүшхэн юм. Айлаа. Аа, эмри мэд. Шаасан даа. Ийг удаа манай бэлхийг авч идэлээ. Аа. Өмнөрийг шаасан даа үтэн шүү дээ. Тий. Тавлаа. Ой ой ой, баруун гараараа. Баруун гараараа хилж үе. Баруун гараараа авн. Эмэр мэр ёо. Аа, үлчнэр явхад амар хэцүү юм бэ. Тэр баруун гараараа шүү. Сайн мөнхөөс баруун гараараа авсан юм уу? Тэгээд гэж бодохгүй. Ай, за авлаа. За одоо тэгээд сүүлийн тийм маний ачаа өнд. Одоо дарна шүү дээ. Юу одоо төгсөө. За нэг хөдөлгөөч хараа. Нэр ийм урт хөмстэй эмгтээчүүд яаж болгоод идэх юм бөө? Амар идэв шүү дээ. Харин тийм бай. За одоо тэгвэл талхаа гаргаж байж дээ. Одоо уух юм аа бэлтгээрэй. Би бол жуус уумаар байна. За мөнхөш гараа үзүүлээрэй. Мөнхөш та камер оруулах гэжээд эхнийхээ хүмсийг унаглаа. За төшөөгийнхийг олж ийн. Минийх байжл. Байжл нь. Төшөө сурцсан байна уу? Сурцсан байна уу? Одоо текст бичиж үзэх үстэй арай. За тэгээ. За тэгээ. Сая хумстай эмэгтэйчүүд яаж хоол хийдгийг би ярэ мэдлээ. Одоо дараагийнх нь болохоор хумстайгаа мессеж бичиж үзнэ. За. За хэлэх үү? За. Эхлэе. За хэлсэн. Болчмор, болчмор. Болчмор, болчмор, болчмор гэ. Болчмор, болчмор хөөхөндөө. Ямар удаан бичдэг вэ та хоёр? Энийг дуустал бичиж чадахгүй юм биш үү та хоёр? Үчи хоёр үсэг зэрэг дарагдаад итгэл. Бо талхан дуртаа даа гэл тэгэд болов үстээр хитэн мөрч юм өвсөн дугуур өвсөн дугуур шуурдаг даа өвөл болохоор даадаг даа өвсөн дугуур шуурдаг даа даа болчмор болчмор хөөхөн дөө бо талхан дуртаа даа үгүй ээ яг хурдал яа ямар удаа юм бэ яа тийм ингэ тэгэлт юм байна хүмсэн амар тэгэж гэтээ би ингэ гулгуулаад дараа Ёо, энэ сүмбүү оруутай та хоёр залуу. Тийм үү, Тагна, тийм үү. Сүмбүү оруутай. За, харъя. За, чи яг яаж үтсэн, харъя. За, болжмур, болжмур, бүр. Оо, чи буруу үтсэн. За, мөнхөш хоёр алдсан байна, тий? Мөнхөш яарав. За, мөнхөш энэ удаа ялагдлаа. Аа, би ялцсан та. За, одоо дараагийн челленж нь. Ёо, би бичээ. Пости Монголиас бичээ заяа. Тэгээ намайг яг хэлэхэр эхлэх шүү заяа. За бэлэн байж гараа. За эхлээд хоёрын барилтуудыг би нэг хараах юм. За ингэж байж байгаа юм те. За төвшөөгийн барилт. За окей. За хоёлаа бэлдээрээ. За. Явса. Positive Mongolia гэдэг үгийг хэн хамгийн хурдан хүмүүстэй бичих вэ гэдгийг одоо харах гэж байна. Өө энэ хоёр чи ямар айлгүй бичдэг юм бэ? Хүмүүстэй хэцүү байна уу? Тосон түр. Яа. Мөнхөс төрөө дуурсан. За харъя. Positive Mongolians. Аа за. За төшөөгийн харъя харъя. Positive. Юу ээ? Positive. Mongolians гэсэн энэ үсгээ хайр. Оо тийм ээ шүү. Бэжгэ. Оо энэ үсгээ тоосоо харуулаа гэсэн. Оо энэ үсг нь яг үстэй. Энд чи бас энэ үс юм уу гэсэн байхгүй. За мөнхөс ажиллаа. Төхөөч ээ. Зүгээрээ. За ихний өндөр чи болохоор мөхөж дээр чи нөгөө өглөөний цай бэлдсэн тий? Тэрийг үдсэж шалгаруулах.
Тий, за өглөө цай. Тэгээ хоёр дахь дээр болохоор мессеж өчиж үтсэн. Тэгээ эмэгтэй усуд ийм гартаа яаж цай хийдэг юм бэ? Тэ яаж мессеж өчдөг юм бэ? Тэгээ гараар яаж өчдөг юм бэ гэдгийг сая үтсэн. Тэг хичүүл байдаг юм байна. Аа. Тэг ихтэй мөнгөс нэг хумсаа болгоно гацсан. Аа. Тэрийг I'm lose. Хумс нэн. Тэрэн зэн цаа. Тэгээ яаж та нар болоод идэх юм бэ гөр гайхадах юм. Гөр энээс уртарт хумстай хөөрхөн байдаг үү? Тэгээ зодтолж модлоо. Тэгээ зодтолж. Тэгээд яаж одоо энэ бүгдийг хийгээд идэх зүгээр. Тэр бол юм. Баян одоо хүний байх хийдэг идэх юм бичих, мессеж бичих те энийг л хийхэд ийм амар хэцүү байгаа юм чи та нар чи үнэ авьяастай юм шүү те. Тэгээд юм бичихэд ямар вэ? Тэгтэй нь. Түгтэй нь үү? Тэг. Тэгээ юм бичихэд үү? Аа. Ай юм бичгээд гайгүй мэн яг ингээд тэг эн чи ийм байга болохоор ингээд яг саад болохгүй. Аа. Тэг ингээд бичлээ. За одоо наатахаараа хамгийн хэцүү нь бол мессеж бичих л гэдэг юм байна ингээд. Тийм ээ. Би болохоор утсан дээрээ зүгээр ингээд тэг хумсаа гулгуулад хэвчлүүлж яагаад ингээд сөх. Аа. Ингээд хэвчлүүлж. Би болохоор зөвхөн ингээд эхний ураагаараа ингээд хэсэх байхгүй. Гэтэ ингээд бас сурчдаг бах тий. Тийм сур. Одоо тэг ийм хумстагаараа хүүхдээ памперсыг сэлнэ гэж бодлоо. Йоо. Гоё харагдахын тулд таараа ингээд айгүй хэцүү амьдрын гэдэг чи айгүй хэцүү. Гоё штэ. А тэр нь гоё гэж юм. Гоё штэ. Гэтэ ингээд юм хийж байгаа юм хэцүү ч гэсэн дотор ингээд би гоё харагдчих гэдэг бодох нь л гоё идэг гэж юм. Тий штэ. А та хотлоо ирсэн. За. За одоо мөнхөө шиг гараа гараа. Ялгааг нь харъя. За ийм гар ийм болсон. Гараг ийм одоо царайлаг болгоод юм байна штэ. Ерөөсөө тийм байна. Чи өөрөө гоё харж байна. Йоо брэмэр синий харагдаад. За за. Гоё штэ. Гоё штэ. За баяртай. A few moments later. За, яса. Яа залах юм бэ? Залах гээ нү. Булгаамчтай. Тэгээд ингэж болох юм л өөрөө хомсыг болчих шүү. Би ч болон бах цаваар нас. Мэн овчлаарэ. Яг хүүд юм аа, яг хүүд юм аа. Нөгөө хомсны цавуугаар наацсан хомснууд нь салдаггүй. За, одоо бид нэрөө тэгэл өөр бид нэр ингэж та нар шиг ингэж шууд ингэ салгадаггүй штэ. Эмэгтэй хүмүүс тэгэл өөрөө салж унтлна гээл байлгаа штэ. Тооч юм болохоор одоо наац юм аа одоо шууд салах гээд өнөөдөр наачаа салах гээд байгаа хэрэг. Энд эртгэх хэрэггүй. Одоо наац тэ арай салах гэж боо юм бэл штэ нэрээ. Зүгээр үү? Би хэлсэн штэ тооч тэгэд энэ хэлдэл 80 л гээд. За, салахгүй нь. Хоёрд 3 үлдчихлээ. Хоёрыг салгацсан. Үчиг ястаа яг салдгүй юм бэ? Яг цагаат цулахар. Тэгээ өөр хүн өвдөж байна уу? Өвдөж чинь чи хамаг уулаад авчих болохгүй юм. Чи ямар амар цавуу дүрхээ хайцсан. Юу гэсэн өөр хүн цавуу гэл би надад. Яг чи арай андуураад над дэр наалтан бад наац юм шиг. Энэ үгс яг наалтан бад чиг өнөртэй юм лээ. Яна яна одоо өөр хүн махтахыг яач вэ? Өөр хохомсыг хуу татчих ба хараа. Эрэ. Үнчи харин өөрө шийтгэл болчих юм шүү дээ. Яа амар үддэг юм бэ? Тэгэж хараа зүгээр өөрөөр нь унахын хүлээж л дээ чи. Өөртөө би яах юм гэдэг 3 удаа яваадах юм. Тийх л 3 гэсэн 2-ын байлгаж авахгүй таамаглав. Тэгэж. Тэгэж хараа. Өвдөг юм байж авлаа. Шахан авчлаа та уулаа нэг үлдэр. Гэхдээ юу юм бэ? Энэ хоёр хурууны гайгүй юм бэ? Өвдөх нь. Энэ жигчин уруу ядан уруу хоёрыг өвдөх юм. Бишээ. Энийг чинь яг нөө муу цавуугаар холиогд амар сайнар нэгтэй байхгүй юу? Түрүүг энэ мөгүйш энэ гурыг нь тарахын цагаар энэ хоёрыг долоовар ирэх уруу хоёрыг сайн цагаар ицсэн. Өө тэгээ над дээр бүгд сайн цав. Тий.